За сайн байцгану та бүхэнд өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр би өнөөдөр амжилт хоёрнаас сургалын цогц системийн админ эрхийн талаар дэлгэрэнгүй зааврыг хүргэж байна. За эхлээд админ эрхийн нэгтрэлсэн байгаа та бүхэн маань харж байна. За удирдах хэсгээр удаар журлаа. За удирдах хэсгээс зүүн талын цэсэнд даралах хичээлийн хуваарь гэсэн хэсгээр удаарж ороход админ эрхтэй хүмүүс маань багш нарын хуваарийг оруулах боломжтой ахна. За одоо би та бүхэнд хичээлийн хуваарь яаж оруулдаг заа За эхлээд ангиа сонгоцгоно. За мэдээж ахлах ангиас эхлээд явбал илүү амар бах. За 12-ийн А ангийг сонглоо. За энэ чанаас өдөр маанад харагдаж байна. Даваа, мингмор, лавэг, бүрү, бас ампэмп гэсэн өдрүүд маань харагдаж байна. За энэ чанаас даваа гаргийн 3-р цагт ямар багш, ямар хичээл ордгийг зааж өгөх юмд бол 3-р цаг гисэн дээр за дарчихнахны. За маус нэгэ дараад за энэ чанаас ак шаарна хаачихнаа. За ямар багш ордгийм бэ гэдгийг нь хайлаа. За ингээд багшдын нэрээр хаангууд багшны нэр гараад ирнэ. За энэ чанаас багшаа сонглоо. За энэ багш ямар хичээл ордгийм бэ гэдгийг нь бичнэ. За жишээлбэл математик ордго байла гэж бодход хичээлдэр нь математикийн нэр гэд биччих юм ахнэ. За ингээд хадгалах тавч тавлаа. За ингээд 12-ын А ингээд 1-р өдөр 4 дугаар цагт за математик ордог байна нэ. За энэ мэтчлэн 4 5 гээд дараад хичээлүүдийнх нь хуваарийг оруулаад өгөх боломжтой. За мөн хичээлийн хуваара хевлэхийг хүсэх юм бол хичээлийн хуваар хевлэх гэдэг товчнор дараад хичээлийн хуваара хевлжих нь байна нэ.